Мосфильм киноконцерн Арк фильм киностуд үзүүлж байна. Николай Лебедевийн бүтээл Од Эммануэль Козакевичийн туужаас сэдвлэн бүтээлээ. Дөрүүдэд хөгжмийн зохиолч Алексей Рибников. Зураглаач Юрий Невский. Кино зохиолыг үзсэн Евгений Григорьев, Николай Лебедев, Александр Бородянский. Найруулагч Николай Лебедев. (1944 оны 100) Улаан армийн дайчид хүнд хэцүү долдон хийсээр зөвлөлт холбоот улсын баруун хилд төгөж очлоо. Нэвтэрчлээ. Нэвтрнэ, заавал нэвтрнэ. Марченко нэвтрэхгүй байна гэж түүхэнд байхгүй. Мэдлээ. Нөхөр төслөгчөө тантай нэг яриа гэж байна. Сонсч байна нөхөр нэгэ. За яв Дракин. Марченко нэвтэрсэн үү? Одоохондоо үгүй нөхөр нэгэ. Өвтө одоохондоо зүгээр үстэй. Одоохондоо намгүй байна. Улаан пуужин харахад тагнуулын бүлгийн ухрах замыг галаар хаахад байл нү? Яг тийм. Германоор 50 байна уу? Хаач нү? Чамаа хэн гэдэг вэ? Холбоочин байлдагч Симекова. Ээж аав хоёр чинь хэн гэж дууддаг вэ? Катя. Катя чи фронт дуудаж байна уу? Анхны өдөр. Катя чи сайхан бүсгүй юм. Малив гараа. Харин намайг Андрей гэдэг. Ахмад Барашкин, корпусын штабт ажилладаг. Катя, дараа уулзнаа.
Ээжээ хардаа би хүүхэлдээ орлоо. Тавшир хөөм. Ээж нэнд вэ? Олдорой. Юу гарах юм? Бүсээ өгöd. Гараад ирсэн чинь яг хажууд дэлбэрдэг байгаа. Майк Чиркалов над дээр. Мордыг буцааж өг ойлгов. Илээ. Нэг бие бүрэлдэхүүнд улсын хил хамгийн түрүүнд хүрч чадсан зэрэг дайчдыг нүүл холбоот улсын баатар цолоор шагнан гэсэн дээд командлагчийн тушаалыг танилцуулах хэрэгтэй. Энэ ямар чухал ажиллагаа болохыг та ойлгож байна. Ажиллагааны бэлтгэлийг жанжин штаб өөрөө хинж байна. Гэтэл та нар дайсны ажиллагааны талаар ямар ч мэдээлэл алга байна. Бид ганц нэг зүйл мэдэж байгаа. Бид чадах бүхнийг хийж байна. 2-7 хоног өнгөрлөө. 2-7 хоног шүү. Гэтэл та нар ганц нэг зүйл яриа зогсчихвол корпусын штабын дарга дайсны ард руу тагнуучдыг яаралтай илгээгэж тушаасан. Илгээс хоёр дахь үлгээ илгээгээд. Нөхөр хондоо илтгэхийг зөвшөөрнө үү? За, Одоохондоо чимээг байна нөхөр хондоо. Фронтын шуумыг нэвтэрсэн ч юм билүү? Дайсны ардтал тагнуулын шинэ бүлэг илгээхэд та нар туслахыг над тушаасан. надад тагнуулчид байхгүй. Хүн хүчгүй болсон. 18 хүнээс зөвхөн 2 л үлдээд байна. Таны хувьд 16 хүн юу ч биш байх л да. Харин надад хуруу дарам зөв хүн үлдсэн. Надад нөөцөнд ганц нэг хүн бий. Би та нарт нэмэгдэл хүч өгнө. Тусалсанд баярлалаа нөхөр ахмадаа. Амрыг ирэх хөөхнүүд ээ. За яа, Марчингоогоос мэдээ байна уу? Харцгаа би газар байна. Зүгээр дээ. Маамч гамд байхад гийлээр дагчин чичрэн. Ойлгов уу? Шинэ хүн үү? Та манад өөр ангиас ирсэн үү? Эсвэл тэнгэрээс унаад ирв үү? Алив танилцъя л да. Түрүүч маамчгийн Костя. Катя. Тун таатай байна. Тэр юм байна Катя. Та надтай уулздаг тун хаттай хэрэг шүү. Айрам хэнтэй найзлах хэрэгтэй та мэдв үү? Тантай юу? Тагнуучтай. Учир нь тагнуучд хамгийн шилдэгэрчүүд байдаг юм. Тэгээд хамгийн зоригтой хамгийн ширүүн дааш хэн байдаг гэж дахиад тагнуучд. Өглөө тантай хамт дахиж явдаг хэн бэ? Бас л тагнуулч юм. Дистрикт страук нүү тэгэлгүй яах вэ? Хоёр дахь тийм хүн бүх улаан аримдаа ир байхгүй. Тэр цаг үргэлж тэргүүн шугамлуу зүтгэж газрын зураг дээр тэмдэглэн ер нь зүгээр сууж чаддаг юм дээ. Хатуша хайдид бүгд шинхэн хүн суугаа. Амрыг ирэх нөхөр дистрикт манад сайхан бүсгүй зочилж ирээд байна л да. Холбооны салбарт шинээр ирсэн. Сайн байна уу? Хоол хүнс хаанаас аваа? Фашистийн булан эзлэгчдээс хуцаанаас өмнө чөлөөлсөн эрхийг улаан аримд талгасан нутгийн иргэд юм бэлэг. Та суугаж нөхөр дистрикт. Ажиглалтын байранд бүтэн хоног жижүүрэл. Нутгийн иргэд чамаас төрж гисэн амраг. Мэдээ. Яагаад энд гадны хүн байж байдаг вүлээ? Нөхөр дистрикт ингэ хэрэггүй л байсан юм да. Сайн бүсгүй байна. Яриагаа орх. Штабынхын хөгж байна. Тагнуул явах хэрэгтэй боллоо. Юу? Яаж тэрв? Манайд хүн хүч байхгүй шүү дээ. Хоёулах нь явах юм болж байна. Хүн өгнө гэсэн. Баярлалаа найзаа. Эднэр. Эхнийг ямар тагнуулчдаг юм бэ?
Тэднийг морин тэргэнд гүүний оронд зүтгүүлж байвал таар. Ногөр дэслэгчид 3 хүний бүрэлдэхүүн төвлөг тагнуулын салааны мэдэлд ирлээ. Бүлгийн ахлагч Трүш Бражников. Тагнуулын салааны захирагч дэслэгч Травкин. Тагнуулч юу? Яг тийм. Украиний 1-р фронт. Амар гэрий. Байлдагч Тиндиков. Явган зэрэг. Яагаад тагнуул ирж байгаа вэ? Би буудаж ядна. Тэгвэл буудаач. Би анчин хүн. Бас анч нь уу? Үгүй, байлдагч Биков. Энтхийн газар орныг сайн мэднэ. Манай гэр эндээс 30 км-т байдгийг. Тагнуулд явна гэдэг гэртээ ээж дээр очихтай адилгүй дээ. Байлдагч Биков. Миний бро. Манай хүн байна. Нөхөр дэслэгч байдагч Воробьев илтгэж байна. Хандхыг зөвшөөрнө үү? Зөвшөөрье. Тань зэрэгтэй тамирч тэрэггүй үү? Спорт ямар төрлөв? Шатар. Яв да байлдагч Воробьев. Би бас герман хэл мэднэ. Хальт хэнд хаах уу? Ich weiß nicht, was soll es bedeuten, dass ich so traurig bin. Ein Märchen aus uralten Zeiten, das kommt mir nicht aus dem Sinn. Die Luft ist kühl und es dunkelt, und ruhig fließt der Rhein. Der Gipfel des Berges funkelt. Өөрийн туяа би газар байна. Газар тариулаарай. Одоо болно Вико. Алло, нааш нь хийгээд хэлдэ. Та Москвад байсан уу? Үнэ. 2 удаа очсон. Үнэхээр сайхан уу? Гоё шүү. Та дайны өмнө ямар мэрэгчлээ болохыг хүсдэг байсан бэ? Яг одоо Москвад очивол үнэхээр гоё байгаа ах та. Тийм үү? Манай их Москвад хөгжмийн сургууль сурдаг. Тийм үү? Дуулдаг уу? Тэр хийл тоглодог. Харин та ямар мэрэгчлээ болохыг хүсдэг вэ? Одоохондоо мэдэхгүй л байна. Би дөнгөж саяхан 10 жилийн төгссөн. Фронтод өөрийн саналаар ирсэн үү? Мэдээж саналаараа. Тэгэхээр юм байна. Дайсны танкыг 49 гэдэг тоогоор. Явган зэргийг 21-ээр тэмдэглэнэ. Жишээ нь танкууд энэ үсэд байна гэж мэдээлэл хэрэгтэй боллоо гэж үзэн. Чи 49 бух 4 квадратад байна гэж дамжуулна. Хэрвээ явган зэрэг байвал 21 бох 4. сайн байна. Зөв ойлгож. Тагнуулын бүлгийн дуудлага од. Харин бидний хөрдийн адил газар. Чи холбооч авч явах юм биш үү? Өнөөдөр байлдаг Симахогийн илтгэлийг авсан. Чамтай хамт явахыг хүсэж байна гин. Яах юм бэ нөхөр шүүжээ. Бидэнд өөр хинч хэрэггүй. Ямар зугаалганд явж байгаа ш. За яг тэгвэл өөрөө оролдоод үз. Газраа би од байна. Ямар сонсогч вэ? Хариу. Одоо би газар байна. Таныг сайн сонсож байна. Газраа би од байна. Одод хариулаарай. Газраа сонсож байна уу? Би од байна. Би од байна. Аниканич. Ингээд хүрээд ирлээ дээ нөхөр дэслэгч. Вань хөч яаж вэ? Үжиглсэн чадна. Чи бүр ирсэн үү эсвэл төрөө? Намайг өөр анги тамсан л доо. Гэхдээ гал тэр хүлээж байх зураа өөрийнх нь төгөн дэслэгчтэйгээ уулзъя гэж бодсон юм. Манай дивизийн зэрэг та нарыг эндээ байгаа гэж надад хэлсэн.
Учир нь алдах байлгүй дээ. Ваня нийт цохоод бай. Эмгэгт ингэж хооллохгүй байгаа үстэй. Тэгэхээр та нар Германы ард тал руу явах юм биз дээ. Тийм ээ. Сайхан ажил да. Ингээд Марченко хаана вэ? Үрд дурсаж явъя. Чи бидэнтэй хамт явахгүй юм? Эсвэл томлог цанг руу явах уу? Би ч үлдмээр л байна. Гэхдээ та манай анги руу түрүүч Аниканом оргодол биш энэ тэргээд ном ясаар нь бичих хэрэгтэй болно байх. Нөхөр дэслэгч. Бичнэ Ваня. Түр яаж бичнэ гэж? Ээжтэй явуулж амжсангүй. Чи явуулчихаарай. Та өөрөө босч ирээд явуул штэ нөхөр дэслэгч. Дараа ширцгээ. Сайн байна. Замд гарах юм сууцгаая. Юу ч дуурах ёсгүй шүү. Катя тагнуулчд явж байгааг чи мэдсэн үү? Хөнөөрөө яв штэ. Нөхөр ахын да. Тагнуулын бүлэг фронт шугам нэвтрэхэд билээ. Бүлгийн дарга дэслэгч Дравкин. Цагаа тааруулъя. Тэг 15. Төрүүлж байна. 1 минутаар хойшлуул. 1 цаг гэхэд та нар Германы шууд өнө дэргэд очисон байх ёстой. Яг 1 цагт манай их буучид минометчид гал нээж эхэлнэ. Битгий чиглэлээс азагаараа. Тэгэхгүй бол гал дөртөн шүү. Сайн уу? Хэрв 1 цаг гэхэд очиж амжихгүй яаралтай босч ир ойлгов. Та нар улаан пуужин буудгадаг алдалд би 7, 9, 11 дугаар байрнууд руу галлаж та нарын ухралтыг гадаар халахлах болно. Би ойлгосон. Саперчд билүү? Яг тийм. Байлдан тушаал сонс. Бидэнд байгаа мэдээгээр дайсан өөрийнхөө гүн артаа цэрэг зэвсгийн хүчээ бөөгнөрөж байна. Команд талаас бидэнд дайсны ард талд тагнуулын ажиллагаа явуулж, дайсны бөөгнөрөж байгаа цэргийн хүч, зэвсэглийн талаар мэдээ цуглуулан тэдний зорилго нөхцөл байдлыг тодорхойлж, радио холбоогоор мэдээлэхийг тушаалсан. Бидний гол зорилго бол дайсны цэргийн хүч ирж байгаа төмөр замын өртөөг илрүүлж, тэдний танк болон явган цэрэг хаана бөөгнөрч байгааг тодорхойлон, фронтын энэ хэсэг дэх тэдний ажиллагааны санааг илрүүлэх явдал. Анхааруулъя. Даалгавар гүйцэтгэх явц дайсантай тулалдаж мөн амьд хэл олзлохыг хатуу харгална. Тэгвэл өөрсдөө илрүүлнэ. Миний ханаас.
Stichflamme hier machen. Alles nass. Du wirst noch einen Mantel mitnehmen. Gottverdammte Scheiße hier. Schon wieder kaputt. Ich hasse dich hier. Ich hasse dich. So ein Mist. Das kann doch nicht wahr sein. Diese Hose schon wieder kaputt. Verdammt kalt heute, was? Du, es ist scheißkalt hier, aber das ist nicht zu vergleichen, wie es bei Moskau ist. Du warst bei Moskau? So eine Scheiße willst du mir erzählen? Du bist wahrscheinlich ein alter Moskau-Veteran, was? Nee, du. Aber mein Freund war da, mein Kumpel. Адлаа. Нөхөр ахмадаа тантай нэг яриа гэж байна. Сонсч байна. За яв. Нээлтэр чадах шиг боллоо. Сайн байна. Цаг тутамд нөхцөл байдлыг илтгэж бай. Өнөөдөр 22 цагт энэ ажиллагаанд онцгой анхаарал хяналт тавихыг дээд ерөнхий командлагч Жанжин штаб тушаасан. Таныг ойлголоо. Grüne Gespenster. Grüne Gespenster! Тийш. Там болото. Тэнд намайг байгаа. Тушаад биелүүл.
Амаг хоол хүн сэрэггүй болчихжээ. Газраа би од байна. Газраа би од байна. Намайг сонсож байна уу? Хариу хүлээе. Газраа би од байна. Намайг сонсож байна уу? Хариу. Сайн сонсож байна. Одоо Газраа дамжуулъя. 21 шар шив 2, 21 шар шив 2. Намайг ойлгов. Хариу хүлээе. одоо таныг сайн ойлголоо. 21 шар шувуу 2, 21 шар шувуу 2. Хариу хүлээе. Давтан хэлье. Маш олон 21 шар шив 2. Намайг ойлгов. Хариу. Одоо таныг ойлголоо. 21 маш олон байна. Хариу хүлээе. Залуусаа. Амьдрал гэдэг ийм сайхан та. Курить хочется. Эсэс их байна. Хориглолтой биш. Нөхөр зэслэгч. Тэнд тосгоны зам дээр дайсны хоол хүнс ирж явна. Хоёрхан гэр маань байна. Тэднийг буун дуу гаргалгүй янзлахыг зөвшөөрөөч. Тэхүү аа. Залуус маань бүтэн хоног хоолгүй явж байна шүү дээ. Явж л байг. Нөхөр зэслэгч. Болохгүй байна. Оршуулах хэрэгтэй. Би яваад тэнд юу байгааг мэдээд ирье. Хэрэггүй.
гэгээ орж байна. Яасан? Өвдөж гин үү? Хөлжилж гэжээ. Зүгээр гайг болно. Auf dem Weg stehen die Laster. Die werden dich zur Station bringen. Danke. Mach's gut. Энэ Германыг андаар дарах хэрэгтэй. Тэр шархтаад эмнэлгээс гараад явж байна. Тэрнийг өгүүлэхгүй. Би ч гэсэн явах уу? Үлдээд радио станц хамгаалж байна. Юу гэсэн үг вэ нөхөрлөгч? Тушаал биелүүл. Хашгирч болохгүй шүү. Яасан хүнд новш вэ? Йоо. Айлангийнхаа. Zu welchem Truppenteil gehören Sie? 131. Infanteriedivision. Pionierkompanie. Явган цэргийн 131-р дивиз Сафиорын салбар. Энд SS-чүүдийг харсан уу? Haben Sie hier SS-Leute gesehen? Oh ja, ja. Eine ganze Menge hier überall. Тэд маш олон бий гэж байна. Газар сайгүй байгааг нь. Ямар ангид? Die Panzerdivision Pickett. Eine sehr berühmte, starke Division. Он говорит, что там Танкын Викинг дивиз болон Гиммлерийн шилмэл ангиуд байгаа гэж байна. Өөр ямар ангид байгаа? noch. Ich weiß nicht. Тэр мэдгүй гинэ. Herr Kommunist. Kamerad, ich bin Arbeiter. Schauen Sie meine Hände an. Glauben Sie mir. Ich schwöre, ich bin kein Nazi. Энэ өөрийгөө ажилчин хүн нацист биш гэж байна. Лейпциг хотынх Ich komme aus Leipzig. Ich bin kein SS-Mann. бас өөрийгөө SS-ийн хүн биш гинэ. Sie mich leben? Töten Sie mich nicht. Töten Sie mich nicht. Намайг битгий халаач гэж гуйж байна. Бражников. Töten Sie. Явъя. Шуухагч бас дагуулад явг. Юм үзэг.
Шууха чи эргэн тойрноныг хардаа юм яаж мэдхв. Зүгээр дээ зүгээр. Эхэндээ ингэдэг юм аа. Дахиад шин жижигүрт гарах боллоо. Орж болох уу? Сайн байна уу? Сайн байна уу? Би яллаа шүү. Тэр яасан бэ? Амд. Хэн? Трафик. Амьд байлгүй яах вэ? Катюша, чи яава? Юу болов? Тэрэнд муу юм тохиолдож гэж хайлаа. Бальдоо. Битгий үл. Нуудахгүй дайн дуусна. Хил хүртэл гар сунгахаар зайвуулсан. Нуудахгүй бид Берлин хүрнэ. Амьдрах хэрэгтэй шүү. Окей. Окей. Нөхөр дэслэгчээ. Тэнд нэг герман зам дээр шаал согтоо хөвдөж байна. Тэгээд бас дээд үндэстэн гэдэг байгаа юм аа. Та ачаа тараач. Дажгүй байгаа үз. Би өөр яах ёстой байсан бэ? Бууж өгөхөөсөн гэж тэр өөрөө над руу хүрээд ирсэн шүү дээ. Яг өөдөөс гарч ирсэн. Ойлгож байна уу? Чи юу хийж байна вэ? Чи бидний илрүүлчихлээ шүү дээ. Тэр өөрөө над руу дайрсан. Ойлгож байна өөрөө. За яа. Дараа нь учрын авъя. Алив залуусаа өргөр. Нөхөр дэслэгчээ наадах чи жинхэнэ эсэс юм офицер гэдэг нь илтвэн бүгдийг мэдж байгаа харал та. Бүгдээрээ л амьд хэл барьдаг харин би ганц ч удаа барьж үзээгүй. Маа тагнуулчаа. Зүгээрээ шуухан. Энд амьд хэл хангалттай байгаа. Барьж амжина. Мог шүү. Мандаг хориглолтой байна гэж. Энэ юу юм бэ? Төмөр замын өртөө. Таймыг татах юмс. Am 10. des laufenden Monats ist der Stabsoffizier des Schiffsführer Benecke verschwunden. Энэ сарын 30-нд SS-ийн танкийн Викинг дивизийн моторжуулсан хорооны штабын офицер Гаufscharführer Benecke алгуулсан бөгөөд түүний цогцыг штабаас 8 км-ийн зайнаас олсон байна. Түүний өвхөл золгүй явдал шиг харагдаж байсан боловч энэ нь фронтын шугамын ойролцоо болон манай гүн ард талд харагдсан тэр ногоон хувцастай хэв үзэгдлүүдийн хийсэн ажил байж болзошгүй юм. Тиймээс энэ бүс нутагт байрлаж байгаа SS-ийн болон Айрам ангийн нэгдгэлүүдийн дарга захирагч нар тушаахна. Дайсны тагнуулын хорлон сүйтгэх энэ бүлгийг олж илрүүлэх устгах яаралтай арга хэмжээ ав. Давтан хэлье. Энэ бол дайсны зэвсэг техникийг ачин болгож байгаа төмөр замын өртөөний байрлаж байгаа газар мөн байх магадлал маш өндөр байна. Одоо би газар байна. Бид та бүхнийг халуун дотноор тэврээ. Та намайг ойлгосон уу? Та намайг ойлгов уу? Хордон буцаж ирээрэй. Ой. Энд зөндөө хайрцаг байна. Өөр машин руу очие. Тэнд машин байна. Авто тээврийн өртөө бололтой.
Тэгэхээр юм байна. Аниканов. Биков. Та хоёр шуухаг аваад яв. Юу ярихын сонсог. Та нарын үүрэг бол өртөөний эргэн тойрныг шалгах явдал. Юунд ч оролцож өөрсдийг нь илрүүлж болохгүй. Энэ тосхны зах зүгэлрэн шүү. Асуулт байна уу? Тушаал гүйцэтгэх. Олчихноо. Тэр алга болох ёсгүй дээ. Аль нэг машин дотор л байгаа байх. Оо энэ. Таны дашмаг энэ байна. Zur Abfahrt ist alles bereit. Fahren wir los. Aufsetzen! Schneller, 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 schneller! Шуухаан битгий. Гэр хүртэл 10 км хүртлээ. Дайраад гарчихнаа. Чи яа? Дэслэгчээ би радио станцаа хамгаалж чадсангүй. Зүгээр чимэг. Залив. Алив. Дэслэгчээ радио станцаа хамгаалж чадсангүй.
Herr Sturmbannführer, können Sie uns bitte bis zum nächsten Posten mitnehmen? Steigt ein. Dankeschön. Komm. Jung, hast du gut gemacht. Besser schlecht gefahren als gut gelaufen. Ja, klasse, oder? Jetzt kommen wir gleich zum nächsten Posten. Ich hab Urlaub. Urlaub? Mensch, du glückliches Schwein, wie kommst du dazu schon wieder? Erstmal seit 3 Jahren. Das ist der Grund. Ich hab da sowas gehört. Nachbar von der habe ich Nachrichten gekriegt und ja, und die hat gesagt, der Blaufarbe meiner Frau. Sag mal, aber mit dem Blockwart, ja, ist schon eigentlich immer so ist das Leben, oder wie das denkst du? Bei Nächten, nachts, tags. Was ist denn los? Ich wollte gerade mal so schön Zeit erzählen damals. Манай. Durchhalten, weiter. Wir schaffen das. Миний ханаас.
Үлгэрээ хараач. Энэ танкууд жинхэнэ танкууд биш үү штэ. Мико. Чи шахтаа юу? Яг та. Атах. Ядах. Яра. Битгий өгөөрэй. Өгч болохгүй шүү. Манай энэ үхэнд вэ? Ядагч байсан хүрнэ. Während des Bombenangriffs am Eisenbahnknotenpunkt wurde Sturmbahnführer... Төмөр замын зангилааг бомбогдох үеэр штурмбанфюрер Илье Оросын армийн хулгайгаар алагдсан байна. Хорлон сүйтгэгчдийг ирж хайх ажиллагааг улам эрчимжүүлж, улмаар тэднийг ойрын хугацаанд устгах зайлшгүй хэрэгтэй байна. Үүнтэй холбогдуулан тушаах нь. Хин часах байна? Эргэн тойрныг бүгдийг шалгалаа. Нөхөр дэслэгч надад зөвшөөрнө үү? Тэд дөөрч гисэн байж магадгүй. Архи. Эндэ хүлэнэ.
Нөхөр дэслэгчээ. Энэ нөгөө өртөө биш байсан. Юу? Энэ бол анхаарал татах зорилготой хуурамч өртөө. Харин германууд танка чулуу олзуурлах газар шөнөөр буулгадаг юм байна лээ. Энэ бичээтэй байна. Юу ч гэсэн явж тагнж үзэх үү? Тийм ээ. Тагнах хэрэгтэй. Костя, явъя. Энэ офицерыг олзлох уу? Дэслэгч. Дэслэгч амьд хэл барьж болохгүй гэсэн шүү дээ. Дэслэгч биднийг уучлнаа. Бид энийг нүд ирэмхэн зур амжуулчихад шууд лангир руу олгоцсон. Тэгэл Дэваня. Тэрнийг барьчих. Олзлох хэрэгтэй. Чадахгүй гэж үү те? Алив. Alles ist klar. Gut, bring den Wagen her. Hey, hierher mit dem Wagen, hierher. Ёстой сайн гэрмэн байна шүү. Хэрэгтэй хүн байна. Штаб их гэж. Бид барьсан шүү дээ. Тэрэн дайрх өг. Наадах нүдний цэцгийн мэт хамгаалаа шүү мэдв. Мэдээж. Энд яг хэд хоногийн дараа сүрэг давшилт эхлэх нь тодорхойгүй байна. Алив тэрнээс асуугаадах. Wie viele Tage sind vor dem Vormarsch übrig geblieben? Verstehen?
Ich werde Ihnen nichts sagen. Энэ хариулахгүй гинэ. Энэ багсаг байна. Өргөн хүрээтэй давшилт. Шүүрээр үүнд маш их найдвар тавьж байгаа. Танкийн 2 дивизийг татаж авчрах. 2 хоногийн дараа бүх хүчээ төвлөрүүлж дуусгах ёстой гэж бичсэн байна. Манайха юу ч мэдээг байгаа шүү дээ. Бид энэ тухай мэдэгдэж яагаад ч амжихгүй юм бэ? Амжих ёстой. Am Standort der deutschen Truppen, die sich geheim für einen überraschenden, vernichtenden Schlag gegen die Truppe... Оросын 2 фронтын цэргүүдэд гэнэтийн сөрөг зохиол хийхээр нууцаар хүчээ төвлөрүүлж байгаа Германы цэргийн байрлал стратегийн онд чухал мэдээлэл олж авсан дайсны маш чадварлаг тарнуудын хорлон сүйтгэх бүлэг ажиллаж байна. Тиймээс энэ дүүрэгт байрлаж байгаа Германы армийн болон СС-ийн анги нэгдгэлүүд мөн хамгаалтын ангиудын дарга захирагч нарт тушаахна. Өнөөдрийн 18 цагийн дотор нийт бие бүрэлдэхүүнийхээ хүчээр дайсны тагнуулын хорлон сүйтгэх бүлгийг олж илрүүлэх устгахын тулд шаардлагатай бүх арга хэмжээг аав. Энэ ажиллагаанд дээр дурдсан анги нэгдгэлүүдийн болон ард талын хамгаалах ангиудын 10,000 зэрэг дайчдыг татан оролцуул. Мөн Одоо би газар байна. Намайг сонсож байна уу? Хариу хүлээе. Одоо нөхөр болно. Одоо би газар байна. Намайг сонсож байна уу? Хариу хүлээе. Одоо би газар байна. Чи явж унтаач те. Алби. Одоо би газар байна. Газар хариулаач. Одоо радио станц байна. Олзлох хэрэгтэй. Битгий яар Германы арим тэрчгэрээ хүрээд ирнэ. Бидэнд арим ямар хэрэгтэй юм бэ? Чимээгүй соёлтой олзож болно шүү дээ. Тийм үү? Бидэнд радио станц амин чухал хэрэгтэй байна. Эсвэл бүх ажил үр дүнгүй болно. Явъя. Энд унтраал галга. Одоо би газар байна. Маамч гэмж ухад гítгээр дагжин чичрэх болно. Гайгүй. Алив төрөл явцгаая.
Аа чи юм уу навш. Чи зүгээр. Амсгал. Гүнзгий амсгал. Шоухан тэсэр шүү. Алив төрөл. Ой, ганс. Хайр оцсон очихлаа гэж. Орцгай. Би саад үгүй яа. Nein, los, weiter, weiter. Ja, lasst gehen. Тайван байгаарай. Der ist tot. Das war nach seinen Dokumenten schon. Da ist nichts. Nur ein Soldat. Ja, los, weiter. Долоо байна. 8. Жаашыл арчының, көкпүрлі арчының құрылдымды ғайдырба, өлімгейді салдырба. Жаңқы дәңгерлі, ақтайым мақайысты, ақтайым арчынағар өйді. Арчының, көкпүрлі арчының.
saldırma. Arkada korup al. O haftaya kudayının hakkını izin amrayın. Yanayız. Gülbeyi atıpay sugadık süreyim. Nökürlerim. İzin amr eline gelsin. Çankırt deneyim. Dayım. Akçınar akçınar. Çarşılar bu yedi. Шуухай. Шуухай чи яаж байна? Амьсгал шуухай. Амьсгал. Амьсгалын шүү. Амьсгал. Яасан бэ? Яасан бэ? Зүүн талынхан товчлоор. Дистрикч зүүн талынхан. Зүүн талынхан товчлоор нь. Газар би од байна. Намайг сонсож байна уу? Хариу хүлээе. Амьсгалаач. Газар би од байна. Намайг сонсож байна уу? Хариулаач. Газар би од байна. Намайг сонсож байна уу? Хариу. Газар би од байна. Намайг сонсож байна уу? Хариу. Газар. Газар би од байна. Одод хариулаач. Газар би од байна. Би од байна. Я звезда. Hey Döder, ab ins Haus. Die anderen zwei darüber. Los, ab.
Дистрикч радио станц руугаач. Дууд дистрикч. Газра би од байна. Одод хариулаач. Газра би од байна. Одод хариулаач. Газра би од байна. Намайг сонсож гинүү? Хариу. Ваня! Что? Яасан бэ? Мэргэн буудагч. Зүүн талд модны ард. Газра би од байна. Хариулаач. Газра намайг сонсож гинүү? Би од байна. Намайг сонсож гинүү? Хариу. Одоо таныг сонсож байна. Одоо би газар байна. Хариу. Мэдээд амжуулъя. Өгөгдсөн дүүрэгт СС-ийн танкын Викинг нэртэй 5 дугаар дивиз, Германы 9 дугаар мотобуудлагын корпус, 10 дугаар мотобуудлагын хороо, танкын 5 дугаар хороо, өөрөө явж Японы 5 дугаар дивизион, Японы Хэрийн 5 дугаар хороо хүчээ бөөгнөрүүлж байна. Мөн дайсны фронтын бусад хэсгүүдээс нууцаар цэргийн хүч, зэвсэг техник татан авчирч байна. Газра намайг ойлгов. Хариу хүлээе. Сом өгөөч. Аниканыч. Нийт 40 мянган хүн, 2 мянган танк, хоёрт техник бөөгнөрөд байна. Дайсны зорилго бол манай цэргийн хүчийг тасдан хувааж дайсан зэвсэг техник хүн хүчээ чулуу олзуурлах газрын талбайг ашиглан гүйцэтгэж байна. Дайсны давшилт 16-ны өглөөний 4 цагт эхэлнэ. Дисэрэ шүү залуу. Босноо. Нэр хүлээж. Тинэд чи.
Марун талаа барь. Амартаа цаafаа марчжээ. Амрыг ирээ нөхөр ахын да. Одоо би газар байна. Газарт хариулаач. Хариу. Одоо Маргааш давшилт эхэлнэ. Радио станцуудыг унтраах хэрэгтэй. Одоо би газар байна. Газарт хариулаач. Хариу хөлий. Одоо би газар байна. Газарт хариулаач. Хариу хөлий. Одоо би газар байна. Газарт хариулаач. Одоо Травкны илтгэл дивизийг хөдөлгөөнд орууллаа. Тагнуулын мэдээ ээлжид бус илтгэлээр фронтын штабд илгээгдэж, тэндээсээ Москва руу жанжин штабд хүрчээ. Германы армийн сөрөг давшилт таслагдлаа. Польшиг чөлөөлөх ажиллагаа эхэлж, энэ ажиллагаанд улаан армийн хагас сая илүү зэрэг офицерууд амь өргөцсөн билээ. Ахмад Андрей Брашкин миний бие. Сандомир хотын оролцоо Ислам мөрний гатлах үеэр амь өргөцсөн. Катя Симакова ялалтыг нүдээр үзэн өөрийнхөө жижиг хотод буцан ирж дунд сургуулийн түүхийн багшаар ажилласан юм. Тэр нөхөрт гараагүй. Травкин Марченко нарын тагнуулын бүлгүүд удаан хугацааны турш сургууль алга болсон тооцогдож байсан бөгөөд төрөл төрөсөд гэр бүлийнхний асуудал авлагаанд цаашдын хувь заяан тодорхойгүй гэсэн хариулт өргөж ирдэг байлаа. Зөвхөн 1964 онд бүлгийн бүх тагнуучдыг эх орны дайны 1-р зэргийн одонгоор нэхэн шагнажээ. Гэсэн ч хавар бүр 5 дугаар сар болгонд Польш, Чехословак, Германд амь өргөцсөн мянган цэрэг даачдын ариун сүнс амь өгсөн эх орныхоо цэцгэлэн хөгжилтийг харахаар хөрсөн нутг руугаан гэмүүлдэг.